Хөлөөний мэдрэгийн үзэгчдээ UBS Kids дээр сугаад харуулсан бидний үзэж байгаа үзэгч та бүхэндээ энэ сайхан өглөөний мэндийг хүргэж байна. Кофе зав ярилцлагын нэвтрүүлэг маань ээлжсэн шинэ төчөнтэйгээ үзэгч та бүхэндээ уулзч байна. Энэ өглөө бидний утаг хүлээв. Асэк Японгоос сайхны дүвэн захирал Бадмаорог дээрсэн байна. Танд нэг, хоёр, гур, дөрөв. Бүхний олны танил. Юу яриад авэ? Энэ хөдөл арга дэлгэрэнгүй мэдээллийг үргэлжлүүлэх хүлээ авч үзнэ үү? Энэ хөдөл талархч би амар логик алдаа тийм явчлаа л та. Явчихв. Хөөш өнөөдөр хаб дээр 10 хаб орж байгаа шүү дээ. Ямар өв? Дэлгэрийг хүлээгээд байгаа. Мөн папа. За. 7 плюсаар хамгийн гэсэн мэдээллүүдийг луу туршсан байна. Ямар ч тач энэ хүү энэ их хутлаа болсоо тийм. Рекорд гэж юу яриад байна гэдэг та. Цурал гэж хэлж болохоор урлагийн салбарын нэг ёс игнэндэ нэгтгэж байна. Цалин нэмэгдүүлэх шаардлагыг засгийн газарт ёо энэ бүрстэй шааж хүл. Уучлаарай. Улсын төсвөөс мөнгө цаагаад сурж үлдэх компаниудыг аудит шалгаж илрүүлсэн. Барилга барьна гэж төсвөөс мөнгө авч хаад барилгаа босгоогүй ийм залгигч нар хид хидэн улсын зөвлөлийн баталгаажуулах юм Монголын телевизэд үүссэн нөхцөл байдал өнөөдөрч шийдэгдэггүй байна. Сүүлийн үед тус телевизэд дараа тамилтлаа гэсэн мэдээлэл гарах болсон. Уг мэдээллийг нэлтүүд яа юм бооч хавхур хэл оруулах гэж байна. Гэр хөөц юм. Монголын олон нийтийн телевизэд үүссэн нөхцөл байдал өнөөдөрч шийдэгдэггүй байна. Сүүлийн үед тус телевизэд дараа тамилтлаа гэсэн мэдээлэл гарах болсон. Уг мэдээллийг нэгтгэж үзвэл ийц шийдвэр гараагүй байна. Монголын олон нийтийн телевизийн зөвлөл маргааш хуулна. Уг хурлаар тус байгууллагад үүсэт байгаа удирдлагуудтай холбоотой хүмүүс санхүү бусад талын асуудлыг бүрэн шийдвэрлэх юм байна. Хамгийн түрүүнд хуулийн байр Монголын олон нийтийн телевизэд үүссэн нөхцөл байдал өнөөдөрч шийдэгдэггүй байна. За ер нь бол хөтөө бас я баслаанаас юм шиг ойлгох гэж байсан шиг хэлсэн. Энэ бол хэсэг. Аа даа нэг юм тодтоо биш тийм үү? За тэгвэл хоёр нас хүрсэн хугийн дэлгэр анаа. За эхлэн цаг бол баяр хүргэе. Үнэ хэлтэй байгаа хоёр хүсэл. Уртан эхлэлцэд Ара хоёр дээ. Үнэ амьдрын цавь цас Bir şey yok mu? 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 Bir şey yok m
Мөн хөдөлгөн нь агуулж үгүй чинь. Чинь дээ. Томхоо, сайн ихлэ гадхаар гар зөвчөдөхө цадуулт нь алдаа биш. За түүний дахиад хэлчих. Саяхтай би холдох хэстэй байна тий. Sorry яа гэвэл. А би яг томхоо ихээр ишчих юм байна тий. Томхоо. За. Өнгөрсөн намрын чуулганаар улсын хурал 2 өдөр 2 шөнө хуралцсан эцэс засгийн газрын сайд нарыг томилсон. Ингэснээр Монгол улсын 30 дахь ерөнхий сайд хурал Сайн бацхан үзэгчдээ та бүхэн амралтынхаа өдрүүдэд аяд тухтай сайхан өнгөрүүлцгэж гэж байна уу? Тойл хөтөлбөрийн 7 хоногийн тоймиг студид сэтгүүлж бат үлэг та бүхэнд хөтлөн хүргэх гэж байна. Өнгөрөх 7 хоногийн тухайд нийгэм улс төрийн хүрээний үйл амьдрал өөр заа чи. Тиста. Тиний биста. Яд хүрвэж. За зэг гялс авчвал алдаагүй авчвал чамд л амар шин. Стач. Хэштэй бихээ. За мен гялс хөлтөө шаачаа ганц юм авч өгнө. За чамд хамаагүй. За мен алдахгүй шана. За. Хаалгаа хааш. За. Аа. За. Жинхэнэ утгаараа бүрлдэж эхэлсэн юм. О мессенжер шаач. Сайн байна уу эчэ? Сарвчилж харсар соно Одоогоос 7 жилийн тэр те тэр нөгөө дээрэс нөхө Үгүй нөгөө юу нэсэн А наа насч чана Аа пистам Аач стач Пистам наач явж байгаа шин ингээ орчуул ярих юм пистам Аавара мулалрын минь За яваа дуусгач юу? Эрдэнтегчсэндээ бүгдээр нь юу юу юм одоо засаг бол эрдэнтег аваг бол засгийг аваг гэдэг л гэж ярьдаг байсан тэр шиг. Тэгэхээр өөр нөгөө суур асуудал нь өөр ямар байна гэдгийг бас мяат шинэ онцгойлтож авч байгаа юм л явцтай холбож бас 7 өдөр 50 дөрөс дуусгах гэсэн. Өөр бас нэг асуудал бол монголчууд бас шатхан одоо нефт тэн бүтээгдэхүүнээрээ нэг улсаас хараат юм зовлонд олон жил явж ирсэн. Тэгээ энэ асуудлыг бас сүүлийн хэдэн жилүүд бол бас шийдэх гэж ингэж ирж байна. Яа, сайд ярих бүгдсэн шүү дээ. Үгүй биш. Сайн одоо нь дуусах хэрэгтэй шүү дээ. Үгүй шүү дээ. Чи сайд ярих бүгс шүү дээ. Хайх юм уу? Чи сайд ярих нисгч ярих шүү дээ. Нисгч. Сайд ярих нисгч ярих шүүхгүй. Нисгч ярих чи сайд ярих ард залхаад гэж болохгүй. Чи өөрөө бас нисгч ярих байх гэж хэлсэн. Тэгэхээр нисгч ярих юм шин тээ. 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 Тэжний гэж жагсаа оо жишээ үгүй шүү дээ. Сайн байна уу? Тэр гацгүй өч. Энд дасан сан жаа. Хөөе дэрэгтэн дээр дараа ямар сүм хүмүүс вэ? Цогтой үлдэх нь харин мөрөгө дэрэгтэн. Цогтой үлдэх нь маш буруу болчих. Яа, нэг дараа үлдэх нь маш буруу болсон байна. Яг хоо. Өмнө нь шинж тэмдэг нь ямар хүмүүс сүмүүч хоёр өөр төв. Тэгээ хоёр өөр юм бодсон да. Гүнтэй яг тэр хурд ардын нам жоох ихэлж айлах жоох юм авч ирсэн үнэн. Одоо тэргүүрээ уулын таны нэмэлт ясан ардыг хөцөлцөв. Төсөв асуудал байна. Манай ээлжүүгээ арай хийх юм хэрэг. Ардтгүй хүмүүс манай ээлжүүд арай энгийн үгээр нэрлэгдэл хүргээ гэсэн мэдээллагийн шөнийн баар ресторан бүрд үн байж л ухаж тийм нэг ядуу ард эргэн ч ус. Би ядуу үнэс тул. Өөдөгч талтай цагаараа цамтай нэрлэлтэй харуулмаар байна. Тэр чинь сонгохгүй шүү. Тэд өөрөө хоёр гурав цохлоо. Хашаа хоороо.
Бид энэ төгөлөөс одоо телевизэн дараа болсон. Энэ дараа гаргачих. Аа, энэ үстэй үү? За за. Тэгээ бид нэг актрас бичлэг үзүүлэх гэсэн болчихлоо. Хэрэв та хоёр юм бол бүр актер болох юм байна. Би гүн дэдаа ягач болоо. Гүн цаг уу. Би ягач уу. Хөөсөн дамын даатгуураар надад нэг удаа огт. Бронзовый призер Лондонской Олимпиады, чемпионка мира... О, господи! Это что такое? Соронзондо... Я... Как это читать-то? Соронзонболдын... Соронзонболдын бат... бат... О, господи, дайте мне сил. Чемпионка мира Соронзонболдын Батцецек принес. А может быть просто Батцецек сказать? У них же имена не произносятся. Өдгийн хотод өдөртөө 3 хэм, шөнөө 18 хэм дулаан, Лангоо хотод өдөртөө 6 хэм, шөнөө 19 хэм дулаан байна. Хоол хотод өдөртөө 5 хэм, шөнөө 19 хэм дулаан байх бол, Алтай хотод өдөртөө 1 хэм, шөнөө 15 хэм дулаан байна. Ужаасан хотод өдөртөө 10 хэм, шөнөө 15 хэм дулаан, Баянгол хотод өдөртөө 6 хэм, шөнөө 15 хэм дулаан байна. Мөрөн хотод өдөртөө 4 хэм, шөнөө 17 хэм дулаан. Цэцэрлэг хотод өдөртөө 12 хэм, шөнөө 4 хэм дулаан байна. Булган хотод өдөртөө 15 хэм байх бол шөнөө 5 хэм, Арвайгир хотод шөнөө 7 хэм, өдөртөө 15 хэм байх байна. Субатар хотод өдөртөө 18 хэм, шөнөө 7 хэм, Чоя хотод өдөртөө 18, шөнөө 8 хэм дулаан байна. Зомбан хотод өдөртөө 14, шөнөө 6 хэм дулаан. Эрдэн хотод өдөртөө 14, шөнөө 5 хэм дулаан байна. Дагн хотод өдөртөө 20 хэм, шөнөө 6 хэм дулаан байна. Харин дагн зорлон хотод өдөртөө 10-20 хэм дулаан бол шөнөө 13 хэм дулаан. Саншан хотод өдөртөө 22 хэм, шөнөө 15 хэм дулаан байна. Мандалгын хотод өдөртөө 18, шөнөө 10 хэм. Чингис хотод өдөртөө 18, шөнөө 9 хэм дулаан байна. Тэгвэл Баруун хот хотод шөнөө 20 хэм, өдөртөө 20 хэм, шөнөө 10 хэм дулаан байна. Чингис хотод өдөртөө 10 хэм, шөнөө 20 хэм дулаан байна гэж цагур оршин шинжилгээний газраас мэдээлээ. Үргэлжлүүлээд цагаараа мэдээлэл хэтгэсэн халуун төвчин судлын үндэсний төвөөсөлдсөн сэргэмжлүүлийн мэдээлэлийг хүргэе. За, гишүүнээ та билнэ. Билэн билэн. Тайлбарлагч шимэгтэй билэн. Билэн. За дүрс билэн. Анхаар, эхлэе. Та энэхүү барилгыг танаа дүүргийн хүмүүст тус олно гэж үзэж байгаа юу? Тийм ээ. Бид энэхүү барилгыг маш нарийн тооцоолж барихаар бэлдэж байна. Энэхүү барилгын даавар орлоготой хүмүүст тусгайлан зориулдаг гэдэг нь таатай. Энэ нь цаашид их том өөрчлөлтийг авчирна гэж үзэж байгаа. Эдгээр иргэд маш олон зүйлсийг хамтдаа сурч мэднэ гэх нь их том өөрчлөлт юм. Уучлаарай. Та миний нүүрлөө цохоод байна. Оо, андарсан бүү. Та наадхаа жоохон цаашаа зогсоод хийчихгүй юу? За, энэ хэсгийг монтажлач. Цааш үргэлжлүүлье. Таныг сонгуул төхөөд байгаа болохоор ийм зүйл яриад байна гэж хүмүүс бас шүүмжлээд байгаа л та. Энэ талаар. Үгүй дээ. Харин ч хүмүүс баярлаж хүлээж авах гэдэг итгэлтэй байна. Бид бүхний хувьд бол энэ үнэхээр тэмдэглүүлчтэй зүйл юм. Төр засгаас хүн тус бүр халамж үйлчлэгээ хүртэж чадахгүй байна. Энэ зүйлийг иргэд их урт хугацааны турш хүлээсэн гэж бодож байна. Уучлаарай, та ахмаар ингэдэг юм. Юу?
Та миний хацалт үзэхэд байна. Ойлгож байна уу? Ата. За цаг байгаа баг байна. Түргэлцээ хөө. Уучлаарай. За үргэлжлүүлье. Энэхүү байгууламжийн санхүүжилт хаанаас гарч байгаа вэ? А. За ер нь бол санхүүжилтийн тэн хагас буюу 50% миний бие гаргаж байгаа. А үлдсэн 50% сайн дурын хамгийн алдаас орж ирж байгаа. А 50% 50% энэ юу вэ? 50% биш, наад чи дахиад байна. Өө энэ яг ч дахиад биш л дээ. Дахианы 50%. Юу 100% гэвэл ингэх байхгүй юу? Тэр чин 50%. Оо за за. Би тэнд 25% гэж хэлв та яах вэ? За бидний цаг баг байна гэж шинэ өргөжлүүлээ. За. Тэгэхээр та уг байгууламжинда ямар ямар зүйл байгуулах вэ? Хамгийн түрүүнд номын сан байрлана. Номын санд иргэд адал явдалтай уран зохиолын ном уншин. Мөн дүүрийн хоёр сурагчид ном гарын авгаар хангалттай. Бид тэд компьютерийн танхим байрлуулна. Тэнд 24 цаг зогсолтгүй интернетийн үйлчилгээгээр хангана. Бид бүгд нэгдээр давхарт байрлана. Харин та бүгд дэшгээ 3 давхарт гарвал их сонирхолтой. Харин та бүгд 3 давхарт гарвал 3 давхарт гарвал би лифтэнд явж штэ. Тийм ээ. 3 давхарт олон нийтийн танхим буюу лаунж бий. Тэд та бусдад яриа өрнүүлж зургт үзэж кофе ууж болно. Бусдтайгаа цагийг зугатаа өнгөрөх бүх зүйлийг би болгоно. Та багн багн багн. За за за. Дууслаа дууслаа баярлаа. А тийм гишүүн ээ. Та бүтэн нэрээ хэлэхгүй юу? Баасан сүрэн.